Сайн байцгаана уу? Та бүхэнд амын ор дээр сурч болох хамгийн амархан дуулах гацуурхан хэмээх хүүхдийн дууны хичээлийг үзүүлэх гэж байна. За дуу маань 24 нүхтэй амын хуурны 13 дахь нүхнээс үлээж эхэлнэ. Эхлээд хамгийн түрүүнд нүхээ олох хэрэгтэй. За тэгээд 2 удаа 13 үлээгээд 11-ээ үлээнэ. Хэмжээнд 1-ий, 2-ий, 3-ий, 4-ий гэдэгтээр удаан байрна. Хоёр удаа адилхан явна. За 3 дахь мөрнөөс болохоор 13 үлээгээд 12-оо сорно. Тэгээ 11-ээ үлээгээд 10-аа сорно. Тэгэхээр дараалсан нүднүүд байгаа учраас амаа ийш тийш нь ингэж гүйлгэх хэрэг واخгүй яг дараалтуулаад жижигэн зэнт шилжин гэсэн. Тэгээд 10 дээр сорсон юм чинь 9 дээр 2 удаа л байна. Эсвэл дуунаасаа амаарад ингэсэн ч болно. За нийлүүлээ. За цаашаа явъя. Дахилт 14-ийг сорж эхэлнэ. 2 удаа сороод 15 лугаа үлээгээд буцаагаас орж байгаа. Тэгээд арын маань 2 мөр яг эхнийхээ мөртөө адилхан. За ингээд та бүхэн хилээ хаах техник ч юм уу өөр техникүүд ашиглаад илүү бас баялаг дууралтай болгож тоглож болно. Дараа хичээлдэр гацуурхан дуун дээрээ хэрхэн өөр техникүүд хийх вэ гэдгийг үзүүлээ. Эхний ээлжинд та бүхэн ямар ч хэсэн дууга алтлгүй зөв тоглосоор жаарэ. Амжилт хүсье.